Дархуул аймгийн Урхан сумын соёлын төвөнд 1900 онд ашиглалтанд орж байсан. Түүнээс хойш бүрэн чадлаараа 7 жил ажилласан бөгөөд 2 давхар дахь 14 өрөөг 1997 оноос хойш өнөөдөр хүртэл ашиглаагүй байна. За 25 гаруй жил ашиглаагүй шувууны үр болсон уг өрөө тасалгааг Орхон сумын соёлын төвийн хамт олон засаг даргаын тамгын газраас зас зохицуулах шийдвэр гаргажээ. Ингэснээр орон нутгийн хөгжлийн сангийн 285 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар өнгөрсөн 6 дугаар сард барилгын цэцрийг эхлүүлсэн сар гаруй хугацаанд хийгдсэн засвар ажил дуусч одоо улсын комисс хүлээн авах үйлдэжээ. Дархуул аймгийн Орхон сумын соёлын төвийн 2 дахь хөрөнгө оруулалт ажил 6 сарын 11-ээс болоод 7 сарын 20 гэхэд сар гарны хугацаанд хийгдэж дууслаа. 2 дахь удаа нийтдээ 14 өрөөтөөс 1 өрөө нь бол тэр нөгөө уран зохны агаар сайжруулах нэгдсэн үндэсний байгууллагын төслөөр хийгдсэн өрөөнд засвар хийдэг учраас бусад 13 өрөө нийт 13 өрөөд ашиглалтанд орлоо. Цэгс дугуулгууд одоо Йоочин, Морин хуур, Шатрын дугуулган гэсэн дугуулгуудыг ажиллуулах өрөөнд байгаа. Дээрээс нь хуурлын зал. Тэгэхээр энэ өрөө гэхэд л нэстүүд маягаар ашиглахын тулд акустик автангаар тоталж өгсөн Орхон сумын архивын нийт архивын өрөөнүүд гэсэн өрөөнүүд бас нэмэгдэж орж иж байгаа бас. Тэгэхээр тэгээд хоёр дахь ажилтнаас орсноос бас орсноро Орхон сумын үйл ажиллагаа хүмүүст хөрөх үйл ажиллагаа одоо 10 сарын нээс хойлоо жигдэж эхэлчихсэн үйл ажиллагаа явуулж эхэлнэ. Тэгээд орон тооны асуудал яригдсан нөө яамлогоо шийдэх гээд өгөхөд нэг бүжгийн багш нэг үйлчлэгч гэсэн оронтой нэмж өгөөч маш яралтай шаардлагатай байна гэсэн хуцаа өгсөн. 23-р 1 сарын 1-ээс үйлчлэгчийн оронтой гэж нэмнэ. Бүжгийн багш оронтой нэмэх шаардлага юу боломж байхгүй гэсэн. Спорт зал урлаг залтай болох дээр заавал хүний оронтой нэмэх шаардлагатай байдаг. Спорт залтай болох дээр нөгөө уг нь бие тэмдэг тухай хуулийн дээр 2018 онд сум болгон бие тэмдэг арга зүйчтэй байна гэсэн хуулийнд гарсан мөртлөө хууль хэрэгждэг манай Орхон сум бус одоо Дархуул аймгийн 3 сум 3 уулал адилхан бие тэмдэг арга зүйчгүй спорт залтай хажуудаа соёлын төвөнд дандаа хажууд давхар спорт зал хариуцч явдсан мөртлөө спинд байгаа зүйл байхгүй зөвхөн соёлынхан спорто давхар хариуцч явдаг болох дээр жоохон хүндрэлтэй хүний нөөц багтаа гэж хэлдэг. Соёлын төвийн нийт ашигтай талбай 1672 м². Үүнээс хоёр давхрын нийт талбай нь 600 м² талбай бөгөөд өрөө тасалгааг 25 жилийн дараа ашиглалтанд оруулж байна. Өнөөдрийн байдлаар 1072 м² талбайд урлаг спортын зал, орон нутгийн судлах танхим зэрэгээр ашиглаж байна. Соёлын төвийн барилгын засврын ажлыг BDC компани ерөнхий гүйцэтгэгчээр ажилласан бөгөөд одоо улсын комисст хүлээлгэн өгөх баримт бичгийн ажил хүлээгдэж байгаа юм а.